Өргөн барьж байгаа хуулийн төсөл бол өнөөдөр иргэд зээлтэй одоо иргэн, хувь хүн, аж ахуй нэгж байгууллагууд үнэхээр хамрах хүрээ ач холбогдлоор бол маш том хуулийн төсөл. Гэхдээ гол нь одоо одоо мөрдөгдөж байгаа энэ хуулийг агсан төвшөнд нь үнэхээр одоо ач холбогдлын хувьд, хамрах хүрээнийх нь хувьд ингэснээр үнэхээр сайн одоо тийм хууль болж чадах уу гэдэг л гол одоо асуулт байгаа юм. Тэгээ Монгол банк энэ одоо бүрэн скор, сайн скор гэд хоёр хувийн хвшлийн байгууллага зэрэглэлийн тогтоогоо даргачлалаараа бүр банк бус байгууллагууд хүртэл даргачлалаа өөртөө тогтоогоод өнөөдөр үйл ажиллагаагаа хэвээ явуулаад ирсэн. Энийг Монгол банк өнөөдөр тусгайлсан ийм аргачлал олон улсын жишгт нийцсэн журам гэдэг юмар ингээд бас төрөй барьж. За Монгол банкны дэд ерөнхийлөгч Чингитай хариулъя. Бачмаг гишүүний асуултад нэмээд тодруулъя. Одоо хүчин төгөлдөр мөрдөж байгаа зээлийн мэдээллийн тухай хуулиар энэ тусгай зөвшөөрөлд эзэмшиж байгаа хоёр компани өөрөө оноогоо тогтоогоод явах эрх нь бол нээлттэй байгаа. Нэмэлт өөрчлөлт орсны дараа ч гэсэн энэ хоёр компани өөрсдөө оноогоо тогтоогоод явна. Оноо тогтоохдоо ямар зарчмыг үндэслэн санхүүгийн хэрэглэгчийн хууль ёсны эрх шигийг хамгаалах вэ гэдгийг энэхүү аргачлалаар нь бол тооцож бид бүхэн оруулж байгаамаа. Энэ дээр тухайн хэрэглэгч нь ямар эрхтэй байх юм, тухайн зээлдэгч нь ямар эрхтэй байх юм, ямар үүрэгтэй байх юм, энэ тухайн зээлийн оноо тооцогдоход ямар юмнууд нь заавал орох юм, ямар зүйлүүд нь ямар одоо юу гэдэг хувийн жинтэй нөлөөлөх юм гэдэг ерөнхий аргачлалыг бид тогтоохоос биш, яг зээлийн оноо тооцож байгаа болон зээлийн оноог бодож гаргаж байгаа үйл ажиллагаанд нь хөндлөнгөөс ямар ч тийм зохицуулт журмаар бол халдахгүй байгаа. Тэгэхээр бол энэ бүрэн скор болон сайн скор компани өөрсдийн одоо бодоод байгаа оноо нь бол яг тухайн